зөвлөх, хөнгөлөх чиглэлд бол 3 чухал төсөл орж ирж байгаа юм байна. Тэгээ би энэ дээр бас нэг зүйлийг нэмээд хэлчмээр байгаа маа. Юу гэхээр саяхан Улсын хурлын нэр бүхий 22 гишүүн гарын үсгээ зураад Улсын хурлын дарга өргөн барьсан тогтоолын төслийн одоо төслийг энэ хуйлуудтайгаа хамтдаад ингээд нэг хилцээд яваад өгөөч ээ. Тогтоолын төслийн үндсэн санаа нь бол үндсэндээ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих чиглэлтэй юм байна. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч иргэн аж ахуй нэгж нийтдээ нэг 50 гаруй мянган хүн байна. За энэ хүмүүс бол одоо үндсэндээ зээлийн хүүгээ төлөө яваад байгаа. Эргэлтийн зээл, хөрөнгө оруулалтын зээл бүх юмныхаа хүүг төлөө яваад байгаа. Тэгэхээр одоо төр бол 2 сонголтын өмнө ирээд зогссон байгаа байхгүй юу? Нэг нь бол ажлын байрыг нь хадгалж үлдээд энэ хүмүүсээ дампуурлаас аваад явах. А нөгөө бол нөгөө талд нь ажилгүй болгоод дампуурсныхан дараа халамж тэтгэлэг өгөх. Ийм л одоо сонголт руу орчиход байгаа. Тэгэхээр энэ хуулийн төсөл санаачлагчид одоо сая одоо бид нэр үндсэндээ туван гишүүний санаачилсныг одоо хилэлцээд ингээд явчлаа. За одоо манай энэ Сүхбаатар гишүүн, Булгантуяа гишүүн нарын санаачилсан хуулийн үйлчлэг хилэлцэж байна. Үндсэндээ энэ агуулга дотор энэ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих чиглэлд энэ зээлийн хүүгийн хөнгөлөх, за зээлийн төлөлтийг нь одоо хойшлуулах чиглэлд одоо санаачилж гаргасан энэ 22 улсын их хурлын гишүүний гарын үсгээ зураад өргөн барьсан байгаа тогтоолын төслийг энэ агуулга дотор оруулаад нэгтгэхэд хэдүүлээ ингээд шийдэд явчаа гэсэн одоо хүсэлтийг та бүхэнд энэ хууль санаачлагчд бол эрхэм гишүүдэд хэлж байгаа маа. За баярл. Замын орлогын зохиотөр гишүүн. Хууль зүйн хувьд ингээд нэгтгэхэд хэлцээ явчих боломж. Тэгэхээр бид нэр энэ хуулийн төсөл 3 хуулийн төсөл яригдчихж байгаа. Энэ хуулийн төслийг нэгтгэхэд явахад бол бидний хувьд бол татгалзах зүйлгүй. Ер нь бол улсын хурлын бодлого тодорхой шүү дээ. Энд чинь доо бас их хурлын гишүүд дорд орноо дураараа одоо нэг юу санаачлаад байгаа юм биш. Манай төрөнг зарим гишүүд цохолцуулж байгаа юм бас энэ ламбардын зарим эцэгчүүдийн зүгээс одоо сүрдүүлэгч юм уу занал хийл маягаар бичиж байгаа юм байдгийг. Ямар сонирхолоор энэ хуулийн төслийг өргөн бариад байгаа юм бэ гэж. Тэгэхээр Сүхбаатар энэ Булгантуяа 2 гинт бодож яснаа нэг өглөө босч ирээд энийг юу санаачлагийг шийдээгүй. Олон иргэд энэ цагдаагийн байгууллагад санхүүгийн зохицуулах хороонд гомд гаргасан. Нэг хоёрдугаар санхүүгийн зохицуулах хороо энэ хуулийн төслийн суурийг бэлтгэсэн байсан. Энэ судалгаа тооцоо хяналтуудаа ингээ хийсэн. Тэгээ зарим зүйлүүд нь бас Монгол улсад нэгдсэн хяналт зохицуултууд нь сул байна гэж. Мэдээж одоо нийслэл иргэдийн урлаас гаргасан хяналт тавих журам нэг байна. Нөгөөх нь иргэний хуулийн заалт байна. Тэгээд нэг татвар төлдөг хэсэг нь бол аль биесний юм бүртгэлтэй явдаг. Ихэнх нь бүртгэлгүй явж байна. Тэгээд энэ байдлыг зохицуулахын төрийн байгууллагууд ч өөрсдөө энийг бэлтгэсэн юм шүү. Улгантуяа Сүхбаатар 2 одоо санаанаасаа гинт нэг өдөр энийг мэрхсэн юм шүү гэж гаргаж тавиагүй маа. Тэгэхээр энэ сөрөг ковидын үеийн сөрөг нөлөөллийг бууруулах чиглэлээр төрийн байгууллагууд ажиллаж байгаа. Одоо энэ сууж байгаа санхүүгийн зохицуулах хорооны баяр сайхан дарга энэ юм дээр ажилтсан байхгүй. Тэгэхээр бид хувь санаачлагч байгаа зөв зүйтэй юм байна. Улсын хурлын удирдлагын баримтлаж байгаа бодлогыг хэрэгжүүлэх хүрээнд энийг өргөн барьсан юм шүү гэдгийг бас энийг хэлье. Ер нь бол энэ хуулиудын асуудал төр бол ийм байгаа шүү дээ. Ковидын юм бол олон юм бол зарим хүн таалагдахгүй. Тэгээд таалагдахгүй бол том зөв шийдлийг гаргах хэрэгтэй шүү. Цаана иргэд олон мянгаараа зүгээр хохирох сууж болохгүй шүү дээ. Амаа бариад дараа нь халаглаа суугаад авах шаардлага. Тэр наан ийм арга хэмжээ авъя гэсэн учраас энэ хуулийн төслүүдэд хэлцэхсгийг нь дэмжиж, тэгээд бид нэр тал талаас нь ярих хэвээр. А аль төв занал хийх сүртүүлэг бол хуулийн хариуцлага хүлээх хэвээр. Ер нь Монголын төр бол ковидын шийдэмгийн зоригтой байх хэвээр. Ямар одоо за энэ хуулийг бол Булгантуяа гишүүн Сүхбаатар нарын гишүүд бол бас холбогдох байгууллагуудаа хамтарч санхүүгийн зохицуулах хороо Монгол банк за бас энэ цагдаагийн болон холбогдох байгууллагуудтай ярилцаж за энэ ламбардын эзэнттэй ч гэсэн холбогдож нэлээд судалгаа хийж судалж яаж гаргасан юм хуулийн төслөө гэж ойлгож байгаа. Эндээс улсаа хорлоос ч гэсэн бас энэ цар тахлын үед эрсэлт орж байгаа аль аль талыг нь харгалцсан юм шийдвэр гаргах чиглэлөксөө. Тэгээ энэ дамтны юм гишүүний гаргасан саналыг бол хилцүүлгээс анхаарад анх дахь хилцүүлэг явуулахдаа 3 хуулийн төслөө нэмж батлаад 22 гишүүн дамтны нарын 22 гишүүний гаргасан санаачилсан тогтоолын төсөл учраас хууль батлагдсан тоолбогдлон шууд тогтоолын төсөл баталж болно. Тэгээ тэн дээрээ өөрчлөлтүүдээ нэмээд жижиг дунд бизнес эрхлэгчдийн зээлийн хүүгийн дарамтаас хөнгөлөх чөлөөлөх
албагдах асуудлыг Монгол банктайгаа саналаа аваад тэгээ бас хэсэг гишүүдийн санаачлаа явж исэн хуулийн төсөл бас байгаа. Тогтоолын төсөл байгаа. Энэ Жавхлан, Чоожил сүрэн, Жэганбаатар нарын гишүүдийн. Тэгээ энэ энтрэ харгалзаад шийдэх болцоо бол байгаа гэж дэгүү хувьч тэр зохицуултын хувьч гэсэн болцоо байгаа гэж бодож байгаа. Энийг анхны хилцүүлэг явуулахдаа аюулгүй байл гадаад бодлогын байнгаар орох уу нэгдэхтэй. Эдийн засгийн байнгаар хоёр харгалзаад ингээд шийдээ явчих болцоотой гэж үзэж байна. Ингээд чиглэл дээр ярьж. За одоо өрхөн гүшүүн Даштандгийн Ганбаатар.